За сайн байцгаана уу. Аутизм гэж онцлогдсон тохиолдолд бид нар эцэг эхчүүдэд хэрхэн яаж ажиллах талаар энэ удаагийн зөвлөгөө бэлтгэлээ. Аутизмтай хүүхдүүдийн эцэг эх болон мэдээж гэр бүлийн хувьд бол маш том асуудал үүсдэг. Зарим тохиолдолд мэдээж эцэг эхчүүдийн нэг аутизм мөн үү биш үү гэж орж ирдэг. Тэгэхээр мэдээж аутизм гэд онцлогдсон тохиолдол дээр бид нар эсвэл энэ аутизм байж болзошгүй тохиолдлын аль алин дээр нь хүүхдтэйгээ хамгийн түрүү маш сайн ажиллах, хүүхдтэйгээ хамгийн наазах нь харилцан ярих, хүүхдтэйгээ тоглох юм зөвлөгөө өгдөг. Тэгэхээр яг хүүхдийн эмчийн хувьд бол энийг аутизм мөн биш гэж тавихаас илүү хүүхдийг хэрхэн яаж нийгэмшүүлэх, хэл ярианы хувьд хэрхэн сайн бэлтгэж хүүхдийг өөрийгөө илэрхийлэх чадвар, бусдтай хэрхэн яаж харилцах тал дээр илүү түлхүү зөвлөгөө өгөхийг хичээдэг. Тэгэхээр мэдээж бид нар хүүхдийн хэл ярианы хоцрогдол байгаа, бусад хүүхдүүдтэй хамтран тоглохгүй байгаа энэ тохиолдлууд дээр бид нар ямар зөвлөгөө өгөх вэ гэхээр мэдээж хамгийн түрүү эцэг эх хөл ерөөсөө хүүхдтэйгээ маш сайн ажиллах хэрэгтэй. Тэгэхээр одоо хэл ярианы хоцрогдол илрээд байгаа аутизм мөн үү биш үү гэж орж ирж байгаа ийм нэлээд тохиолдлууд дээр хамгийн гол нь эцэг эхчүүд ерөөсөө хүүхдтэйгээ харилцахгүй ийм асуудлууд гарч ирдэг. Ямар нэг байдлаар өөртөө ажиллаа хийх шаардлагатай болсон тохиолдолд зураг тасаагаад өгчдөг, эсвэл гар утсаа өгчдөг. Тэгэхээр ийм байдлаар бол хүүхдийн дэлгэцийн хэрэглээг маш их нэмэгдүүлснээрээ ерөөсөө амьд харилцаа байхгүй болчдөг. За тэгэхээр мэдээж хамгийн нэг номерт эцэг эхчүүд хүүхдтэйгээ өдөртөө хамгийн багадаа 30 минутаас 1-2 цаг хүүхдтэйгээ харилцаж тоглох ёстой. За тэгээ мэдээж тоглох явцдаа хүүхдтэй танин мэдхүйн талаас нь хөөрхөн юм зааж өгөх, хамтарч тоглох, зурагтай тод ном үзүүлэх, ном уншиж өгөх, монголчуудын уламжилтай орой болохоор эцэг эхчүүд нь үлгэр ярьж өгдөг. Энэ бол маш том сургалтын нэг хэлбэр гэж үздэг. Тэгэхээр хамгийн түрүү хүүхдтэйгээ сайн ярилцах нь бид нарыг хүүхдийн эрүүл мэндийн дэвтэр гэж ярьдаг. За ягаан дэвтэрний ард аав нь хүүхдтэйгээ өдөртөө ба 30 минутаас дээш хамтдаа тоглох ёстой гэж ийм зөвлөгөө өгдөг. Тэгэхээр мэдээж энэ дээр аав нар гэж оруулдаг нь бол илүү хүүхдтэйгээ харилцах тал дээр нь мэдээж тэр тусмаа эрэгтэй хүүхэдтэй. За охтуудээр ч гэсэн аав нар илүү ажиллах нь бол эцэг эхийн оролцоог сайжруулдаг нэг ач холбогдолтой байх нэ. За дараагийн дугаарт мэдээж яг аутизм гэж онцлогдсон тохиолдол дээр бол тухайн хүүхдийнхээ авиас чадвар, сонирхол, хоббийн юу гэдгийг нь мэдээж маш сайн хүүхдэд судлах ёстой. За аутизмтай хүүхэд бол тухайн өөрийнхөө ертөнц дотор л амьдардаг гэж үздэг. Тэгэхээр тухайн хүүхдийн ертөнцийг маш сайн судалж ээж илүү хүүхдэд яаж ажиллах арга барилаа олох ёстой. За хүүхдийн чаддаг зүйл нь юу, чаддгүй зүйл нь юу гэдэг дээр хүүхдийн үнэлгээ хийлгээд үнэлгээнд дээрээ дөрөөлөөд мэдээж тэр чадахгүй байгаа зүйлүүд юуг нь илүү түлхүү хүүхдтэйг сургах ёстой байна. За дараагийн нэг зүйл нь бол аутизмтай хүүхдүүд бол харааны ой тогтоолд маш сайтай байдаг. За тийм учраас нийгмийн харилцаа болон бусад ойлгуулахад төвөгтэй байгаа тийм харилцаануудыг зурган картаар ажиллахыг зөвлөдөг. Тэгэхээр зурган картаар гэдэг нь зориултын карт гэж болно. Эсвэл эцэг эхчүүд өөрсдөө гэрийн нөхцөл өнгөтэйг цаас хевлээд тухайн ойлгохгүй байгаа харилцаагаа өнгөтэй зурган картн дээр тайлбарлаж ярих. Тэгэхээр хүүхдийн хувьд бол харааны ой тогтоолд илүү сайн учраас тэр харилцааг ойлгож яг тэр нийгмийн харилцаанд ороход нь төхөн болтгоо гэсэн үг. За дараагийн нэг чадвар нь бол хөгжмийн сонсгол сайтай байдаг. За тэгэхээр мэдээж стресстэй байгаа ийм хүүхдүүдэд бол намуухан дуу, симфон, хөгжим сонсгох, за мөн хүүхд өөрөө хөгжмийн боловсрал, хөгжмийн сонсгол ямар байна гэдгээр нь хөгжмийн сургалтанд явуулах, гэрийн нөхцөл даралтад хөгжмөө заах зэргээр хүүхдийн стрессийг бууруулах нэг арга хэмжээ байдаг. За дараагийн нэг зүйл нь мөн хүүхэд хит тийм мэдрэмтгий байдаг учраас тэр тусмаа юм дуу чимээнд хит мэдрэг байдал ажиглагддаг учраас тийм тохиолдол дээр хүүхдэд удмаар явахт нь чихвч зүйлгэхтэй аль болох тийм стресс түлхэхгүй, дуу чимээ ихтэй хит олон хүнтэй газраар авч явахгүй байх, айжим дасгах зэрэг ийм зөвлөгөөнүүд өгдөг байна. За дараагийн бас нэг эцэг эхчүүдэд өгөх зөвлөгөө бол хитрхи өвчтэй гэдэг байр сууриас хандахгүй байх. За энэ дээр гол нь бас тодорхой хэмжээний ажил үүргийн хуваарьтай. За хамгийн наазахын л аягаа угаадаг, тодорхой хэмжээний өөрөө амьсаа угаах ч юм уу ядар ширээгээ цэвэрлдэг, аягаа хураадаг зэргээр тодорхой хэмжээний ажил үүргийн хуваарьтай байж хүүхэд бас нийгэмших бие авч явах юм чадвар суралцдаг байна.